За, сайн байцгаана уу? Эрхэм хүндэт наадамчдаа, эрхэм хүндэт өндөр ангайшуудаа, эрхэм хүндэт бөхчүүдээ, эрхэм хүндэт уяачдаа. Өнөөдрийн энэ сайхан начны мялалга наадамд хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй зочин төлөөлөгчдөө, та бүхэндээ энэ гэгээн сайхан өдрийн мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Өндөр ангаай сум энэ жил одоо 100 жилийн огоо хий. Тэгэхээр энэ жил бол Өндөр сум үүсгэн байгуулагдсаны 99 жилийн ой тохиож байгаа. Тэгээд 99 он жилийн ой болгон дээр одоо 29 жилийн дараа Монгол улсын начин сордныг одоо үлгээдэж авсан ийм сайхан баяртай үйл явдал энэ зун зохиосон. Тэгээд энэхүү баярт үйл явдлыг бэлгэшээж бид бүхэн шинэхэн төрсэн начин сордныгоо хүндэтгэх энэхүү хүндэтгэлийн мялалга наадмыг одоо зохион байгуулж байна. Тэгээд өнөөдрийн баярын үйл ажиллагааг ингээд албан ёсоор нээж байгаадаа баяртай байна. Өнөөдрийн баярт хүрэлцэн ирсэн хүчит бөхчүүд, уяачид, нийт зочид төлөөлөгчид, наадамч та бүхэндээ баяр хүргэж амжилт хүсье.